Өнөөдөр мен тавхи толгой сайд мэдлэгтэй нас мэдчилж байна. Манай багалан уламжлал болгох ажлын танилцуулга бичлэг хэлж байна. Эхний удаагийн бичлэгээр Токио хотын Чиёда зүгт байрлалтай хуулийн фирмийн ажил бөгөөд нэг хүнээс мөн шалгалтаар авах хааж байна. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд сарын цалин маань 20,000-аас 45,000 бол өсөх боломжтой. Бонус олгогддог 7 хоногт 2 өдөр амралтыг илүү цаг их магадлалтай. Япон хэлний төвшингийн өдөрт төтми харилцан яриа гэсэн байна. За үндэр нэмэлтээр англи хэл мэддэг байх бол тав тол болно гэсэн байна. Энэ ажлын маань ярьцлага 2 сарын 27 буюу маргааш байгаа. Тэгэхээр та бүдгээ маргаашийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өгч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлага нь хариу танилцуулагдана. Бүгд нэгдсэнд баярлалаа. Амжилт хүсье.